Сайн байна уу? Сайн байна уу? Уянгаа байна. Хулан байна. За, жүжигчийн алтрма битээр одоо нэг сонирхолтой бичлэг үзэх гэж байна. Тэгээ би бас энэ реакшн аягүй өөрийн талыг хүнээр яаж. Fantastic production-ы зураа хоёр буюу цурам ажиллагаа кино одоо нээх гэж байна. Тэгээ нийтэд цацагдаагаа байгаа трейлер битээр одоо аяг одоо үзэх гэж байж байна. Одоо хин ч үзээгөө хүмүүс үзээгөө тийм. Би бас өөрөө үзэх болохоор аяг тогтлоод байна. Зураа нэгийг үзсэн тийм. Үзсэн. Тийм. Одоо зураа хоёр болвол үргэлжлэн юм уу? Юу вэ? Шинэ цохолтой байлээ. Аа. Том чөрөөс нэг галыг галаар авахгүй. Тийм. Том эцэнд нэг гал гараад байна. Энд нэг галыг гаргаж ийж л. Одоо нэг анхаарлаа гээж татах гэдэг. Хух. Ой. Заа байж. За. Ийм яг ажиллагаа урд нь яг Монгол болж исэн юм уу? Цэлэн бал даргын үед чинь хэлтэд гарсан. Цурам ажиллагаа. Fantastic Production. Red Point Media. Тэнгэр нэрч тамрын бүтээл. Ай! Тэ бүр яг ус бас чи. Тэр бол Барсагийн л мөнгө юм байна. Ой! Хух, гараа урвагчийн дүр тоглосон юм шиг дээ. Юу болоод байна? Йоо. Энэ сайних юм бэ гэхгүй. Оролцсон жүжигчтэй хувьд бол бас кастинг аяга гоё сонирхолтой сонирхолтой сонин шин байна тий. Гадаад жүжигчээр тоолсон шүү тий. Энд гэхдээ гадаад хүн аягүй тийм харж исэн хүн байна. Амжин бас юм юм тоглолтой жүжигч юм баха. Йоо юу гэх бүр баахан гадаад жүжигч юм жижиг ингээд харин тийм байна. Тэгээ би Барса гарсан чи хайр өрөөд baina. Тий Барсагийн дүр болохоор эсрэг дүр юм шиг байна шүү. Зөв юм байна тий. Бол бас. Барсахт энэ стил нь амар гоё харагдчихжээ шүү дээ. Тэр амар юм. Барсаах бол угаасаа бас би бас караш юм байнамаа. За би нэг юм хэлэх үү? За тэг. Би нэг эрэгтэй жүжигчэнд маш дуртай байхгүй юу? Ойрд кинон дээр гараагүй Ариун Бэн бах байна. Ямар гоё юм бэ те? Ариун Бэн бах чинь ер нь их их кинон дээр эсрэг дүр тоглож байна. Алимч дайсны алимч эрэг тал юм идэгдэхгүй шүү дээ. Би яг шагаа хэлээ. Бүр хобби байна. Үу шагаа хаа. Миний хаа. На буудлагын спортоор хичээлдэг учраас буутаа хайрцаг ажиллагаа, янз бүр төр тийм экшн эсвүүдэр бол тэр нэгөө бас яг мэрэгчлийн мэрэгчлийн харагдаж байна тий. Шагаа тийм хэм юм боогүйс юм. Анаас нь буу олж авсан юм шагаа. Үгүй магазины нэг сум юм яагаад байна тий. Хуруугаараа шидэж байна тий. Шагаах энэ хооронд одоо энэ кино хийгээгүй байхын хооронд бол буудлагыгаа сайн бэлдсэн байна. Од бас би хаа ямар болцсон. Барсаах би хаа яг хэвэнтэй байх юм. Одоо баяра тоглоог үлээр баахан пэн нөхдүүд нь одоо гомдол нэг. Тэ нэгснээс гарах юмч боломжгүй шүү дээ. Оо намба точки намба. Хаги бас айгүй юугаар тоолчин тий. Өөр дүрэн тий. Айгүй гоё тий. Ширэн дээр айгүй тий. Айгүй тий. Өөр байралтай сочгосон. Оо намба. Тэр ганчуу ах бас их гоё харагдчихээн. Ганчоох бол шинээр орж ирж байгаа ямар сонирхолтой гоё дүр юм шиг харагдаж байна. Ганчоохын амьд сонирхолтой авчлаа саягийн. Ай. Энд бог асууж сууж байгаа шүү. Тэсэр трейлер дээр тэр буудлуулж байгаа одоо л гэдлээ тий. Тамирах одыг өхүүлж байгаа юм болоо өхүүлээгүй юм болоо. Од маань өхчихгүй байгаа тий. Тамира од өрийг дахиад алуул алан шивгцэн үзээ. За. Фантастик гэдэг шиг л. Шинэс тийм үү. Үих нэг өригөө. Үих нэг хаби яг өригөө би. Аа за. Хий хэцэгч. Огшоод байна. Тамира их цан юм болоод. Их цан талалууд. Байдаг экшн кинонуудаас бол арай л өөр л харагдаж байна. Зодооны түрүүкүүд болон тэр нэг буу зэвсгүүдтэй ажиллаж байгаа хэсгүүд бол аюу сайн. Бус юм шиг надад бол анзаарэгдэж байна. Тэслэгээ мислэгээ
буудал цаан энэ гадаадын хүмүүс ирж ажилласан гэдэг нь бол харахад шууд мэдэгдэж шүү дээ. Нэг юм тесэр дэлбэрч мэлбэрч байгаа гэснээ ингээл нэг амар нэг юм бөмбөгдлөөлтэй тийм юм кино Монгол кино үзэж байгааг баха тийм. Энэ машин дэрэг мэргүүдийг бол ерөөсөө гамрахгүй мөргөлдүүлж унгаад дээ шүү дээ. Нэг жоох мя машин яд үзэн дээр ч бүр санаатай долоо молоо чинь зүгээр өсрөөл мөргөлдөл явчих. Нэг машин унгахад хэдэн төгрөг байдаг лээ. Би бүр яг өөрөө машинтай мөргөлдөж жоохоо юм шиг санаг. За тийм экшн мэкшн бол бүр тулцсан байна уу? Зураг авалтын обойг шинэлэг байдал нэг яг өмнөдөө бол Монголын яг киноны одоо юмд тавцсан дээр бас нэгээр бас дагаад нэвэл ахиулгаар нэгэн өөр маягийн шүү дээ. Хэдэр бүтсэн юм. Нэг юм солонгосын нэг юм кинод дээр тагнал нэг юм зөв кинод дээр дээр нэг юм трейлер маягийн нэг кино гэдэг шүү. Сойл ерөөс монголоор л яриад байгаа бол гадаад кино шиг л. 2 минутын туршиг ингээд шуухан баг нээлтэн дээр очоод киног нэг зөв үзмээр санагдаж байна. Жүжигчд за тэгэл хөрөн бүгний үед бол нилээн бас өндөр одоо нэр юу ярих те. Зөвхөр бүр гал гарах нэ. Бүх баг хамтлал нь баяр хүргэе. Урилгын цуг ирсэн нь те. Зураа 2 буюу цурам ажиллагаа киноны нээлтэн дээр тун идэхгүй үзье. Намар цагийн тесрэлт авах хаа. Хэсэг одоо хүлээж байна. Тэгэхээр нэг үзчихгүй. Маш гоё байсан байна. Баяр хүргэе.